Шинэ 7 хоногийн мэдрэгийн үзэгчтэй цагийн хөрд мэдээллийн хөтөлбөр даваа гарагийн дугаар эхэлж байна. Эхлээд та өнөөдөр үзүүлэх зарим мэдээний төвчтэй танилцсан уу? Шатхууны үнийг бууруулах хувилбаруудыг судалж байна. Ипотекийн зээлийн эргэн төлөлтийг он дуустал сунгах ажил энэ сарын 31 хүртэл үргэлжилнэ. Маргаашаас өршөөлийн хувь хэрэгжиж эхний ээлжинд 160 гаруй хоригдл суллагдана. Өмнөх 7 хоногтой харьцуулахад коронавирусын өдөр төртөгдөх халдварын тохиолдол 1000-аар буурсан байна. Өнөөдрийн байдлаар 18 аймгийн 189 сум хязгаарлалт тогтоогд байна. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй тавхан өнөөдөр цагийн хурдээс хүлээж үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Өнөөдөр улсын хурлын чуулганы нэгдсэн хурлаанаар хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хуулийн төслүүлэн хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэж байна. Өмнөх хуулийн зохицуулалтаар хувь хүн өөрөө мэдээлэлээ нууцлах, хадгалах, хамгаалах чиг үүрэгтэй байсан. Энэ удаа хувь хүний мэдээллийн нууцлалыг хадгалахад төрийн оролцоо шаардлагатайг илүү тодтгож байгаа. Энэ хуулийн давуу тал нь цаашдаа төрд байгаа мэдээллийг иргэдээс шаардахгүй байх. Төрд байгаа мэдээллийг төрийн байгууллага хоорондоо солилцох болцоог нийтийн мэдээллийн дэд бүтцээр дамжуулан хийнэ. Нийтийн мэдээллийн дэд бүтцээр гарч байгаа лавлага, цахим гарын үсгээр баталгаажуулсан бичиг баримтыг цаашдаа хүлээн зөвшөөрөх, үүнийг төрийн байгууллага шүүх, хэрэг маргаан хянан шийдвэрлэхэд нотлох баримтаар үнэлэх болцоог бүрдүүлэхэд нарийн зохицуулалт тусах юм байна. Хувь хүний мэдээллийн аюулгүй байдал зааг ялгааг хэрхэн бэхжүүлэх асуудлаар гишүүд асуулт асууж хариулт авлаа. Энэ ковидын хууль гэдэг нэг үндсэн хууль шиг хууль байна. Энэ хууль чин энэ хуулийг юу хэрэгжүүлүүлэх юм уу? Одоо нийслэлийн засаг даргын захирамж гаргаад иргэний мөнлөний QR код уншуулаа гэд байгууллага болгоны гадаа код уншуулаа байж байгаа шүү дээ. Энэ хууль мэдээ зэрэг батлагдаж гарч ирэхээр хууль хоорондын зөрчлийг бид нар бас арилгах ёстой. Ер нь бол засгийн газраас барьж байгаа чигүүл энэ ковидын хуулийг энэ 12 сарын 31-ээр нь үйлчлэх зогсооё гэдэг асуудлыг өнөөдөр ерөнхий сайд ярьсан. Юу н цаашдаа бид энэ ковидын талаарх барих бас хандлага юм дээр бас өөрчлөлт гарах ёстой. Мэдээлэл маш их алдагдж байгаа. Одоо жишээл сошиалар хүний одоо хувь хүний гар утаснаас ахуулаад оршин суух хаяг бүр регистрийн дугаар ингээ гих мэтлэн мэдээлэлд бол ер нь чөлөөтэй олдох юм уу олдтыл юм блэ. Тэгэхээр энэ асуудлыг энэ хуулиараа ер нь хааж байгаа юу хаахгүй байгаа юу? Хувь хүний мэдээллийг цуглуулах, боловсруулах, ашиглахад эзний идэлж болох эрх үүргийг тогтоож тухайн эрхэн зөрчигдсэн тохиолдолд эрхээ яаж хамгаалах талаар энэ хуулийн төслөөр бас зохицуулахыг зорьж байгаа. За мэдээлэл хариуцгч буюу мэдээллийн эзний мэдээллийг цуглуулж боловсруулж ашиглаж байгаа этгээдийн мэдээллийн эзний өмнө хүлээх үүргийг бас тусгасан. Энэ генетикийн мэдээллийг бол бид нар эрүү иргэн захиргааны хэргийг одоо хэрэг маргааныг хянан шийдвэрлэхэд бол ашиглана гэж заасан байгаа даа. 11-ийн 4 дээр. Иргэн захиргааны хэргийг хянан шийдвэрлэхэд хүний тэр генетик буюу одоо тэр удамшлын тэр мэдээлэл ямар шаардлагатай юм бэ? Иргэн чинь бол цэвэр ерөөсө эдийн засаг болон эдийн бус баялагтай холбоотой харилцааг зохицуулахад л орчиж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрэн чинь одоо бид нар энийг ашиглах ямар ч шаардлага байхгүй байхгүй юу? А чинь ер нь бол генетик мэдээллийг өнөөдөр яг өнөөдөр шүүх шинжилгээнд юунд ашиглаж гэнэ вэхээр ерөөсөө эцэг тогтоолоход ашиглаж байгаа. Эцэг тогтоолох шинжилгээнд. А бусдаар бол ерөөсөө бид нар энэ мэдээллийг цуглуулах ер нь ямар ч ашиглалт болох. Захиргааны хэрэг дээр ч байхгүй, иргэний хэрэг дээр ч бид хүний генетик мэдээллийг цуглуулж явах шаардлага бол байхгүй. А дээрээс нь саяын тэр одоо 70 жилийн дараа нас барсан хүний тэр генетик мэдээллийг цуглуулах бас шаардлага ер нь байхгүй шүү дээ. Тэгэхээр захим стратеги гаргана гэдэг нь бол үндсэн цаашдаа бид нар ямар ямар хууль гаргах юм, дэд бүтц нь яах юм. За тэгээ ямар технологи ашиглах юм. Ямар техник ашиглах юм одоо хардвер гэж ярьдаг. Зарим оронд эрнээс чинь болж хоорондоо санкц хүртэл тавиудаа явж байгаа. За нөлөөллийн үнэлгээг хийсэн хэсэг гэдгийг асуух гэсэн. За захим засаглалын бүтцийг маш тодорхой болгомоор байгаа. Одоо яг хэн хариуцах юм, хууль зүй яам хариуцах юм, эсвэл одоо энэ тэр байгууллагад байгаа хороо хариуцах юм уу? Захим засаглалын стратеги ерөнхий зураглалыг бол гаргасан энэ зураглалууд дээр болоод им Монголыг хэрэгжүүлж явах явцд бол энэ дөрвөн хууль заавал батлагдчихж бид нэр энэ цахим шилжилтийн эхний одоо шатыг намжилттай давх юм боломжтой байхаар харагдчихаа маа. А нөлөөллийн үнэлгээ болоод бусад одоо судалгаануудыг бол бид нэр энэ хуулиудаа дагуулад хийсэн байгаа. Энэ хууль батлагдвал томоохон сүлжээ дэлгүүрт хөнгөлтийн карт байдлаар хүний биометрикийг цуглуулж байгаа бүх мэдээллийг төрийн тусгай байгууллагаас устгана. Биометрик зөвхөн төрд хадгалагдах байдлаар зохицуулагдана. Биометрикийг өргөн хүрээгээр авч үзэх ёстой. Жишээ нь хүний алхаа, хүний ерөнхий хэв, цусны хурдц нь дахин давтагдчихгүй шинж агуулдаг гэж үздэг. Цаашид төр, хувийн хэвшил, шаардлагагүй тохиолдолд хувийн мэдээлэл авахгүй биометрик мэдээлэл төшөглөн тухайн хүний мэдээллийг
төр нэг дугаартай хадгалагдана. Үүнд нийгмийн даатгал, татвар оршин суугаа газар гэх мэт мэдээллийг төр хамгаалах үүрэгтэй төр дээрх мэдээллийг дахин шаардах ёсгүй гэдгийг хууль санаачлагчийн зүгээс тайлбарлаж байна. Маргаашаас өршөөлийн тухай хууль хэрэгжиж эхлэн өршөөлийн хуульд ял шийтгэл хүлээсэн нийт хоригдлын 46.5% нь хамрагдана. Өршөөлийн хууль нь 5 бүлэг 13 залттай. Тэгвэл энэ хуулийн дагуу хорих ялтай 4175 хоригдлоос 160 гаруй нь бүрэн чөлөөлөгдөж байна. Өршөөл үзүүлэх тухай хуулийн өнгөрсөн 7 өнөгт 7-р сарын 2-ны өдөр улсын хурлаар хэлэлцэж баталсан. Маргаашаас хэрэгжиж эхлэх юм. Уг хуулиар эрүүгийн хуульд заасан зарим гэмт хэрэг болон зөрчлийн тухай хуульд заасан зарим зөрчил үүсгэсэн хүн хуулийн этгээд хамаарна. За гэмт хэрэг үлдэж шүүхээс 5 жил түүнээс бага хугацаагаар хорих ял оногдуулсан. Эсвэл эдлэг үлдсэн ял нь 5 жил түүнээс бага хугацаа үлдсэн бол хорих ялыг зорчих эрхийг хязгаарлах ялаар солих юм байна. Өөрөөр хэлэх юм бол хуулийн байгууллагаас цахим буговчаар хяналт тавина гэсэн үг. За өнөөдрийн байдлаар 22 ялтан зорчих эрхийг хязгаарлах ял эдэлж байгаа юм. Харин маргаашаас 1130 хоригдлын хорих ялыг зорчих эрхийг нь хязгаарлах ялаар солино. 180 орчим хоригдлын хорих ялаас 2 жилийг хасаж өсвөр насны 25 хүн нийтдээ 1800 орчим хүн буюу нийт хоригдлын 46.4% нь энэ хуульд хамрагдаж байгаа юм а. За нийт хоригдож буй эмэгтэйчүүдийн 60%, 27 хүүхдийн 25 нь мөн өндөр наснуудыг өршөөлийн тухай хуульд хамруулж байна. Монгол улсын эрүүгийн эрхцүүн ялын бодлого ерөнхийдөө одоо өөрчлөгдөж байгаа. Энэ 2017 оноос үйлчилж эхэлсэн эрүүгийн хуулиар өмнө нь хорих ялаар шийдвүүлсэн хүмүүс хорход 7500 орчим, 7000-аас 7500 орчим ялтан ял эдэлдэг байсан бол энэ хууль хүчин төгөлдөр үйлчилж эхэлснээс хойш хугацаанд хорход ял эдэлж байгаа хүмүүсийн тоо 4100-аас 4400 дотор үндсэндээ тогтсон ийм тоон дээр оршиж байгаа. Одоо энэ хүмүүсийнхээ бид нар 46.8% одоо энэ удаагийн өршөөлийн хуульд хамруулан суллаж гэмтэргийн улмаас очруулсан хохирлоо нөхөн төлөх за мөн гэр бүлээ тэжээм зэтгэх тэр үүргээ биелүүлэх сурч боловсрох энэ эрхээ эдлэх энэ боломжуудыг олгож байгаа гэдэг нь хэлийа. Өршөөх боломжгүй 19 төрлийн гэмтэргийг хуульд зааж өгсөн. Татвар төлөхөөс зайлсхийх, авилга, албан тушаалын гэмтэрэг, цахим мэдээллийн аюулгүй байдлын эсрэг зэрэг гэмтэргийг өршөөлт хамааруулахгүй. За мөн хүний биеийн эрх чөлөө, халдшгүй байдлын эсрэг гэмтэрэг, хүүхдийн эсрэг гэмтэрэг, эдийн засгийн гэмтэрэг, үндэсний аюулгүй байдлын гэмтэрэг, хүн алах, галт зэвсэг, хууль бусаар бэлтгэх, мансууруулах, эм сэтгцэд нөлөөлөх бодис, тэдгээрийн түүхийг тариалах, худалдаалах, хэрэглэх, орон байраар хангах, мөрийтэй тоглоом зохион байгуулах зэргийг энэ хуулинд мөн хамааруулахгүй юм а. Өршөөлийн хуулийг хилцэх авчтаа бидний хэсэг их хурлын гишүүд протоколд ийм үгийг үлдээс. Энэ юу гэвэл тэр хүн зорчих эрхийг хязгаарлах ялаар ялаа солиулмагцаа би ажил хөдөлмөр эрхлээд сар болгоныхоо цалингаас хэдэн төгрөгийг төлөх замаар хохирлыг нөхөн төлж барагдуулна гэдгээ маш тодорхой ингэж дурдж байгаагаар бодтой үнэлнэ гэсэн үг юм байна. Тийм, хуульчилт хуулийн тусгаж өгсөн гэдэг хэлээ. Замын хөдөлгөөнд оролцохдоо зөрчил гаргаж торгуулсан жолооч 10-р сарын 1-ээс өмнө нийт торгуулийнхаа 50% төлбөл үлдсэн 50%-ийг өршөөх юм байна. За мөн жолооны эрхийг нь сэргээх бөгөөд 6-р сарын 24-өөс хойш зөрчил гаргаж торгуулсан гэмт хэрэг үлдэж ял шийтгүүлсэн бол өршөөлийн хуульд хамаарахгүй юм байна. Өнөөдөр хөдөлмөрийн үндэсний намаас засгийн газарт зөвлөмж хүргүүлсэн байна. Тус намын дарга улсын хурлын гишүүн Дорж Ханд засгийн газарт үндсэн 3 чиглэлээр зөвлөмж хүргүүллээ. Нэгдүгээрт, эрүүл мэндийн салбарт ямар арга хэмжээ авч хэрэгжүүлэх вэ? Судалгаа, шинжилгээ ухаан дээр суурилсан байх хэрэгтэй байна. Хоёрдугаарт, татвар улсын төсвийн санхүүжилтийн хүрээнд яаралтай ямар арга хэмжээ авах вэ? Гуравдугаарт, бизнес экспортод дэмжих чиглэлээр яаралтай ямар арга хэмжээ авах юм бэ гэдэг чиглэлээр хөдөлмөрийн үндэсний намын дэргэдэх бодлого судалгааны хүрээлэнгийн судлаачид зөвлөмж боловсруулж танилцуулсан гэдгийг хэвлэлийнхэнд мэдээллээ. Хавтгаарсан халамжаа сулоод ажил хийдэг хөнгөө боллоо. Барилгын салбарт ажил хүчний дутагдал өндөр байна. Иймээс үр ашиггүй хөрөнгө оруулалтаа хэмнэж эх үүсвэрээ эрүүл мэндийн салбарт зарцуулъя. Шаарлагтай байгаа тоног төхөөрөмж мөн эмнэлгийн ажилтнуудын цалин урамшууллыг нэмэгдүүлэх нь зүйтэй гэсэн байр суурьтай байна гэдгээ тус намынхан илэрхийллээ. Орон сууцны ипотекийн хөнгөлтэй зээлийн төлбөрийг 2021 он дуустал хойшлуулах харвллоо. Өөрөөр хэлбэл, ипотекийн зээлтэй иргэд хүү хөрөмтлүүлж тооцохгүй нөхцлөөр зээлийн төлөлтөө хойшлуулах боломж сунгагдж байна. Энэ шийдвэр нь өрхийн орлогод дэмжлэг үзүүлэх, зээлийн эргэн төлөлт тасалдах хэрэгслээс урьдчилан сэргийлэх зорилготой юм байна.
Төрөөс хэрэгжүүлж байгаа орон сууцны ипотекийн хөнгөлөлттэй зээлийн төлбөрөө 2021 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэл хойшлуулсан зээлдэгч нарын төлбөрийг нэмэлт хүсэлт гаргах шаардлагагүйгээр үргэлжлүүлэн сунгах юм байна. Харин шинээр зээлийн төлбөрөө хойшлуулах хүсэлтээ бол өмнө нь зээлийн хүсэлтээ сунгах одоо хүсэлтээ өгөөгүй байсан, зээлээ сунгаагүй байсан энэ зээлдэгч нарын хувьд бол 2021 оны 7-р сарын 31-ний өдөр буюу энэ сарыг дуустал хугацаанд цахим болон одоо бусад хэлбэрээр боломжит хэлбэрээр банкнда хүсэлтээ гаргаад тэгээд зээлийнхаа төлбөрийг 12-р сарын 31-ний өдрийг хүртэл хүү хөрөнгөөр тооцохгүй нөхцлөөр хойшлуулах энэ арга хэмжээг авчаа гэж болж байгаа. Ипотекийн зээлтэй иргэд өөрсдийн харилцдаг арилжааны банкараа дамжуулан зээлээ хойшлуулах боломжийг эдэлж байна. Төрийн банкны хувьд гэвэл нийт ипотекийн зээлтэй иргэдийн 82% буюу 11,600 зээлдэгч өнгөрсөн хугацаанд төлөлтөө хойшлуулсан байна. 2021 оны 6 сарын 30 хүртэл зээлээ хойшлуулсан иргэдийг автоматар хойшлуулж байгаатай холбоотой за хэрэг би зээлээ төлөөд явна гэсэн иргэд байвал зээлдэгч байвал зээл авсан салбар нэгж рүүгээ хандаад зээлээ төлөө явж болно гэж байна. Өнгөрсөн хөтөлбөрт хамрагдаагүй хүмүүс зээлээ хойшлуулах хүсэл гаргавал төрийн банкны вебсайтн дээр онлайнаар хүсэлт авах юм форм байгаа. Тэгэхээр энүүгээ бөглөөд онлайнаар та зээлээ хойшлуулахын бүрэн боломж үрдэж байгаа. Монгол банкнаас явуулсан судалгаагаар ипотекийн зээлтэй иргэд дунджаар 590 мянган төгрөгийг банкнд тушаадаг. Өнгөрсөн оны 4-р сараас энэ оныг дуустал зээлийн төлөлтийг хойшлуулж байгаа нь 19 сарын турш энэ мөнгийг төлөхгүй байж болох зохицуулалт юм. Ингэхээр цар тахлын хүнд үед нэг өрх нийт 11 сая төгрөг төлөх байсныг хойшлуулж байгаа хэрэг юм байна. Шатхууны үн 300 төгрөгөөр нэмэгдсэн. Дэлхийн зах зээлд түүхий нефтийн үн өсөж байгаа нь ийхүү үн өсөхөд нөлөөлсөн гэдгийг ашигтмалтмал газрын тосны газраас өнөөдөр хэвлэлийнхэнд мэдгдлээ. Хэрэв үнийн өсөлтийг хүчээр барьж эхэлбэл хоёр том эрсдэл үүснэ. Нэгдүгээрт хомсдол үүснэ. 1997 онд АЕ-92 бензиний хомсдол, 2011 онд дизель түлшний хомсдол үүсэж байсан. Хамгийн гол нь хомсдол үүсвэл хэрэглэгчид дамын үнээр холцтой бүтээгдэхүүн авах эрсдэлтэй. Хоёрдугаарт үнийн өсөлтийг төр засгаас хатуу барьвал компаниуд үүд хаалгаа барина. Эцсийн дүндээ Дорногови аймгийн Алтан Ширээ суманд баригдаж байгаа газрын тос боловсруулах үйлдвэрийг хугацаанд нь ашиглалтанд оруулж, дотооддоо газрын тосны бүтээгдэхүүнээ 100% үйлдвэрлэдэг болсон үед бид үнийн өсөлтийг ачааллыг бууруулах болно гэдгийг албаны их сурвалж мэдгдлээ. Газрын тосны үн 2021 оны 1-р сараас өсөлттэй байна. Манай хойд өмнөд төршид мөн адил бензин шатхууны үн өссөн. Оросын холбооны улсад АЕ-92 автобензин литрийн үн 1950 төгрөг, дизель түлшний үн литр нь 1918 төгрөг. Бүгд найрамдах Хятад улсад АЕ-92 автобензиний литрийн үн 3274 төгрөг, дизель түлшний үн литр нь 2887 төгрөг төрч байна. Бүгд найрамдах Хятад улсын хувьд онгарснаас хойш нийт 12 удаа бензиний үн нэмэгджээ. Сүүлийн 24 цагт 8,699 хүний сорилтод хийсэн шинжилгээгээр коронавирус талбарын 1,551 тохиолдол шинээр бүртгэгдэж, нийт батлагдсан тохиолдлын тоо 126,811 болж байна. 12 хүн халдвар авч хүндэрснээс нас орсон. Цөөн тоогоор гэсэн одоо халдвар буурч ихэлсэн учраас халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримталж, хамтдаа хичээхийг эрүүл мэндийн яам иргэдээ сурайлж байна. За сүүлийн нэг хоногт Улаанбаатарт 863 орон нутагт 680 хүн коронавирусын халдвар авсан нь батлагдсан байна. Говьалтай, Өвөрхангай, Дарханууд, Увс аймагт олон буюу 60-70 орчим хүн халдвар авч эмчлүүлж эхэлжээ. За сүүлийн 24 цагийн дотор 42-86 насны 12 хүн халдварын улмаас нас орлоо. Нийт эдгэрсэн тохиолдол 87,145 болж байна. Харин өнөөдөр эмнэлэг болон гэрээр хянагдаж байгаа нийтдээ одоо яг коронавирус COVID-19 өвчнөнд тусаад эмчлэгдэж байгаа 39,004 хүн болол улсын хэмжээнд байна. Эдгээр хүмүүс манай улсын хэмжээнд бол 48 эмнэлэг, Улаанбаатар хотод 48 эмнэлэг, хөдөө орон нутгад 28 эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаагаас гадна 110 өрхийн эмнэлгээр хянагдаж гэрээр эмчилгээ үйлчлэгийг авч байгаа гэдгийг тав хүндээ анхааруулъя. Өнөөдрөөс эхлээд Sputnik V вакцины 2-р тунг тарьж эхэллээ. Вакцины цэгүүдэд анх 1-р тунг тарьж байхад баримтлаж байсан зарчим үйлчлэл нь эхлээд 65-аас дээш насныхнаа тарих юм байна. 1-р тундаа 2 сая 66,119 хүн хамрагдсан байна. Энэ нь бол зорилттой бүлгийнхаа
87.6% эзэлж байгаа бол за 2 дугаар тундаа 1,761,298 хүн байна. Энэ зорилттой бүлгийнхаа 63.5 за нийт хүн амын хар болдох юм бол 54.1% эзэлж байгаа юм дүр зөрөхтэй наа. За жирэмсэн эмэгтэй өнөөдрийн байдлаар 3,295 хүн вакцинд хамрагдаад байгаа бол хөвхөл 2,063 хүн вакцинд хамрагдчихэ. За сүүлийн 1 хоногт 2,326 хүн эдгэрснээс 1,028 нь эмнэлгээс гарч 1,298 нь гэрийн хяналтаас гарч нийтдээ улсын хэмжээнд 87,145 хүн коронавирусны халдвар авч эмчлүүлэн эдгэрсэн гэдэг мэдээллийг өгч байна. Маргаашаас эхлэн амралтын газар Савун Бэсэн бэлдэржуулах төвүүдийн үйл ажиллагаа эхлэн ингэхдээ хариуцлагын гэрээ байгуулсан байх шаардлагатай. Энэ гэрээнд халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримтлах талаар тусгасан байна. Мөн байгуулгын ажилтан үйлчлүүлэгчид бүгд вакцины бүрэн тунтай байх шаардлага тавьжээ. Одоогийн байдлаар 1018 хоол үйлдвэрлэлийн компани, 67 аялал жуулчлалын компани, 35 фитнес саун йогийн төвүүд хариуцлагын гэрээгээ байгуулад үйл ажиллагаагаа явуулах боломжтой болоод байна. Гэрээнд тусгаснаар үйлчлүүлэгчдийнхээ вакцины бүрэн тунгийн гэрчилгээг сайтар шалгаж оруулах үүргийг эдгээр байгууллагууд хүлээж байгаа маа. Өнөөдрийн байдлаар ерөнхийдөө нэгдэг байгаа нь болохоор барны ангилууд бол нэгдэг байна. Одоо диско бар, билард бар, караоке бар, лаунжууд. За тийм буудлаас нэгдэг байна. А төрөлцөн спорт клуб бас нэгдэг байна. Цахим тоглоомын газар нэгдэг байна. Хүүхдийн тоглоомын төв нэгдэг байна. А бус нь бол ерөнхийдөө бол одоо нэгдээд а бас гэрээгээр бол одоо жишээлбэл хариуцлагын гэрээгээр нэгдсэн аж ахуйн нөхцөд болохоор эрстра, кафе, цайны газар, төрвөн үйлчлэгээтэй болон сүлжээ хоолны газар, кофе шоп, явуулын үйлчлэгээтэй төвөө олны цэг, саун, басын, амралтын газар, жуулчны бааз, чирэгжүүлэх фильтржуулалтын төв гэсэн. Одоо мөрдөгдөж байгаа өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг өөр төвшөнд шилжих хүртэл энэ гэрээ хүчинтэй хэрэгжих юм байна. Өнгөрсөн хугацаанд халдвар хамгааллын дэглэмээ удаа дараа зөрчиж үйл ажиллагаа явуулсан 8 аж ахуй нэгж байгууллагын тусгай зөвшөөрлийг цуцалсан гэж байлаа. Орон дулаан цаг ирж орон нутгийг зорих иргэдийн хөл хөдөлгөөн нэмэгдэж байна. Манай улс ирэх 8 дугаар сарын 31-ний дуустал өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэн байгаа. Хэдийгээр өнгөрсөн 7 хоногтой харьцуулахад өвчний тархалтын тоо 1000-аар буурсан ч нас баралт өвчний хүндрэлүүд буурахгүй байна. Тиймээс иргэдийн хувьд алиулах олон хүнтэй газраар явахгүй байхыг зөвлөсөөр байгаа. Түүнчлэн зарим аймаг суманд хөл хөрөө хязгаарлалт тогтоосон хэвээр байгаа. Цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan өнөөдрийн байдлаар 18 аймгийн 189 сум иргэдийн зорчих хөдөлгөөн төрийн булан хуулийн этгээдийн үйл ажиллагаанд хязгаарлалт тогтоогод байна. Өвөрхангай аймаг коронавирусын халдварын тохиолдлыг бууруулах зорилгоор Улаанбаатар хот болон бусад аймгийн иргэдийг 7 дугаар сарын 21-ний өдрийн хүртэл хүлээж авахгүй байх шийдвэр гаргасан. Гэсэн ч шийдвэрийг мдээгүй Өвөрхангай аймгийн байгалийн үзэсгэлэнт газруудаар аялахаар явж байгаа зэрэг шалтгаанаар хяналтын цэгүүдэд ачаал үүсэх явдал цөөнгүй байна. Зарим иргэд аймгийн онцгой комиссаас мэдээлэл авахгүйгээр Өвөрхангай аймгийг зорих аялал төлөвлөж, тарны хяналтын цэг дээрээс аяллалын маршрутаа өөрчлөх тохиолдлууд гарч байна. За үзэгч та бүхэн харж байна. Тарны хяналтын цэг дээр машинууд ойчралж, дугаарлаж зогссон байдалтай байна. За хоногт энэ хяналтын цэгээр 1000 оргил одоо ачаалттай үедээ 1000 гаруй машин дамжин өнгөрч байна гэдгийг албаны хүмүүс онцолж байна. Энэ нь амралт аялал жуулчлалын улирал эхэлсэнтэй холбоотой гэдгийг мөн онцлон хэлж байгаа маа. За энд одоо ойчрал зогссон хоногт дамжин өнгөрч байгаа нийт машинуудын 80 орчим хувь нь дамжин өнгөрөхөөр бүртгүүлж байгаа бол 20 орчим хувь нь Өвөрхангай аймгийн харьяатай Өвөрхангай аймагта очихоор зорж байгаа иргэд байна гэдгийг мөн онцлон хэлж байна. Баяулгийн орж автотам богд үзсэн натал явж байна. Одоо наадам болохгүй болохоор Улаанбаатар хотод юу хийж явах вэ? Одоо яг ингэж шалгаад одоо яваад ах юм шаардлага. Бид нар одоо 2 дугаар тунгаа илгэсэн Өвөрхангай орох гээгүй. Тэр дамжаал өнгөрөх ч байгаа шүү дээ, тийм ээ. Тэр тохиолдолд бол орох шаардлага واخгүй. Энийг үзүүлэл бол явчих болол гэж бодоод байгаа шүү дээ. Та бүхний хувьд хоёр вакциныхоо хоёр дунд хамрагдсан, PCR шинжилгээ өгсөн байгаа. Шинжилгээ өгсөн, төрүүлсэн өгсөн тэгэл явчихлаа шүү дээ. Тэгээд Улаанбаатар хотод хийх юм байхгүй юм чи. Хөөхдөө жоохон ч загаар дарга ял. Тэгвэл тэнц чинь бол аягүй эрсдэлтэй шүү дээ бас тийм. Явж байгаа иргэд маань болохоор бас их хөнгөлтэй байна. Бас юу шийдвэр байгаа мэдээгүй. Улсын онцгой комиссаас давсан тийм шийдвэр гаргадаг ямар аймгийн танах манах гэж бид нэг бас их хэлүүгээр их бас дайрч тийм загинж байна. Өвөрхангай аймгийн нутаг дэвсгэрлүү бол орох чинь юуг бол нэг шинжилгээ шаардаад байгаа болохоос шинжилгээ бас их байхгүй. Шинжилгээ хийх гэсэн үний ховор байна. Тэгээ энэ шинжилгээ хийлгээд
Тэгээ хоёр тунтай юм чи бид нар орох хэрэгтэй хаач явах хэрэгтэй гэсэн тийм маягаар харьцчин тийм. Мөн Өвөрхангай аймгийн Харьяатай иргэд аймагтаа ирэхдээ заавал түргэвчилсэн болон PCR шинжилгээ өгсөн байх шаардлагатай юм байна. Энэ шаардлагыг биелүүлээгүй ирж хяналтын цагт ачаалал үүсгэж байгаа тохиолдолч олон байлаа. Өвөрхангай аймгийн иргэд маань босод аймаг орон нутгаас ирэхдээ бол заавалчгүй түргэвчилсэн болон PCR-ын шинжилгээг нь үндэслээд 48 цагийн хугацаанд баталгааныхаа хугацаанд бол аймагтаа одоо орж ирж болно. Дамжин өнгөрч байгаа иргэдээс шинжилгээний хариу шаардахгүй байгаа учраас хяналтын системд бүртгүүлээд аймаг суманд зогсохгүйгээр шууд явахыг сануулж байлаа. Харин Өвөрхангай аймагт Улаанбаатар болон бусад халдвартай бүсээс ирж байгаа иргэдийг шинжилгээгээ өгч гэрийн тусгаарлалтын дэгдлэмэ хатуу баримтлахыг аймгийн онцгой комиссоос анхааруулж байна. Дархан Улаан аймгийн онцгой комисс энэ сарын 9-өөс эхлэн аймаг хот хоорондын зорч хөдөлгөөнийг ямар нэг зориг харьяалал харгалзахгүй чөлөөтэй нэвтрэх шийдвэрийг өнөөдөр гаргалаа. Амралтын газруудад гэр бүлийн хүрээнд амрах, голын ирэг дагуу агаар сэлхэнд гарах боломжийг энэ сарын 9-өөс эхлэн нээн Дархан Улаан аймаг руу нэвтрэх болон амралтын газар руу зорчих тохиолдолд заавал түргэвчлсэн шинжилгээ өгнө. Гэхдээ түргэвчлсэн шинжилгээний үнийн 50% тухайн иргэн үлдсэн хувийг аймгийн онцгой комисс төлөх юм байна. Өдрүүд эхэлж байгаатай холбогдуулж 5 дахь өдрөөс эхлээд дараах 3 чиглэлд иргэдийг одоо зорчих хөдөлгөөнийг одоо бүрэн чөлөөтэй болгож байгаагаа аль бисаар зарлая. Үүнд Дархан хотоос орж гарах хөдөлгөөн дэр ямар нэгэн одоо харьяалуулан зориг тодорхойлохгүйгээр бүх хөдөлгөөнийг чөлөөтэй нээлттэй болгож байгаагаас аль бисаар танилцуулъя. За 2 дугаарт Зулгын гол зүслэн болон одоо мөн сумдад байрлаж байгаа Хонгор сум, Шарын гол сумдад байрлаж байгаа амралтын газруудын үйл ажиллагааг бүрэн тодорхой нөхцөлтэйгээр халдвар хамгаалтын дэглэмээс сахиж ажиллах нөхцөлтэйгээр одоо бүрэн одоо нээж байгааг бас аль бисаар мэдгдэв. За 3 дугаарт нь бол гол горхны одоо ихэнд болон за мөн энэ одоо байгаль цаг агаарт гэр бүлэрээ одоо амралтын өдрүүдийг тэмдэглэн өнгөрүүлэх за мөн одоо гарах энэ салхилах энэ бүх боломжийг бүрэн одоо нээж байгааг бас аль бисаар мэдгдэв. За энэ 3 хөдөлгөөн бүрэн нээгдснээр нэг л шаардлага тавина. Ганцхан шаардлагыг одоо иргэд биелүүлэх ёстой. Энэ шаардлаган дээр бол харин аймгийн онцгой комисс хатуу анхаарал хандуулж ажиллах болно гэдгийг хэлье. За тухайлбал за орж ирж байгаа нөхцөлд бол хаанаас ямар шалтгаантайгаар ямар бүс нутгаас ирж байгааг үл шалтгаалж орж ирсэн иргэдийг бүгднгийн одоо 50% хөнгөлөлтөд төрөвчсөн онцлогийн шинжилгээнд бол хамруулж оруулж ирэх болно гэдгийг аль бисаар мэдгдэв. Цагийн хурд мэдээллийн хөтөлбөр хөргөлжилж байна. Зэлфик төчний 123 дугаар ангийн ахлах ахлагч Даваж амц Ховд аймгаас гүйлтэй эхлүүлсэн тэрээр 33 дахь өдрөө 1500 гаруй км замд туулж Улаанбаатар хотод ирлээ. Монгол цэргийн бахархал тесвэр төвчээрийг биеэрээ үлгэрлсэн түүнд зэвсэг төчний Жанжин штабын бий бүрэлд хүн хүнд төлөө зүйллээ. Ховд аймгаас Улаанбаатар хүртэл 1500 км замыг амжилттай дуулж ирснийг илтгэе. Эх орондоо холын зайн гүйлтийн дээд амжилт тогтоож Монгол цэргийн төсвөр хатуужил ир зэргийг өөрийн биеэр үлдгэх зорилготой түүнийг өнөөдөр зэвсэг хүчний Жанжин штабын нийт бий бүлдхүүн хүлээ авч хүндэтгэлөө зүйллээ. Анх Грекэд 41-165 км газар цэргээр ялтыг авсарч буухайлж авсарч яснаас эхлэж энэ спорт цэрэг ирс биднэртэй холбоотой гэдгийг таахан сайн мэдж байгаа. Дэлхийн олон орнд одоо болж байгаа бусад одоо тэмцээн орнд манай Монгол цэргүүд зөвтөчний маань тамирчид тэргүүлд ийм уламжлалтай. Энэ маань ч одоо бас одоо тод томрон давааж юмсаар ингэж тодорч харагдаж байгаа гэж ингэж харж байгаа. Ингээд үүдээ улам их амжилтыг хүсье. Чам цаашдаа олон километр, олон зайн, олон сорилтууд, дуршилтууд залуу хүн чамаа хүлээж байгаа. Энэ бүгд бол чи цэргийн ёсоор дуулах ёстой гэдгийг би хэлэх гэж байгаамаа. Ингээд амжилт зүйдээ баярлаа. 1945 оны чөлөөлөх дайны дараа Чойбалсан хотоос Ховдын хязгаар хүртэл морьт хороо бүтэн сарын турш нүүдэлж байсан бол энэ цаг үед ахлах ахлагч Даваж амц цэрэг хүний зориг төвчээрээр түүхийг дахин бичлээ. Олон мянган цэрэг ирсэн бахархал төлөөлөлт болсон түүний Дорнод аймгийн чиглэлгүйх грант нэмжилт хүсэж хүндтгэн өглөө.
Ховд аймагдах зэвсэг түчний 123 дугаар ангийн ахлахлагч Даваж амц Ховд хотоос Улаанбаатар хүртэл 1500 км газрыг явганаар гүйж туулаад нийслэл хот дэрсэн түүнийг ухтан зэвсэг түчний хуурай замын цэргийн команд болон элит метлон үлгэр жишээ үлээвэр найрал хөгжмийн бий бүрэлдэхүүн 22-ын товчонд хүлээн авсан юм. Энэ үеэр манай сурвалжлагч Пүрэв түүнтэй уулзаж ярилцлага авсан байна. За, сайн байна уу? Сайн явж байна уу? Сайн байна уу? Сайн явж байна. Баяр үргээ, Улаанбаатар хот ороод ирлээ. Хэдэн хоног уу? Аа, баярлалаа. 33 дахь өдрөө яваад нөхө Улаанбаатар хот орж ирж байна. Хэдэн километр байна? За, одоогоор 1460 гараад нэг 70 орчим л яваад орж ирж байна. 33 өдрийн гүйлт. За, ер нь өдөрт бол нэг 50 гаруй километр гүйж байгаа юм тийм үү? 55 км. За, энэ бол 50-аар л явж байна. 50-аас нэг доошо оруулахгүй, нэг дээшээ гарахгүй хүн шиг. Гэтэл сая бол Олон сарын 30-ны өдөр хоёрын рекордыг нэг 90 км нэг удаа хийсэн, гүйж үзсэн. За, яа бас өдрөө дандаа ер нь 50-аар л явчих. Явах замд одоо шүрмэс татах бөөр өвдөгч гэдэг юм уу? За, өөр одоо бид ямар нэг хүндрэл гарав. Үгүй ээ, тийм зүйл бол гараагүй. Бэлтгэлийг бол 3 сарын хугацаанд бол маш сайн хийсэн өөрийнхөө хувьд бол. Аа, тэгээд одоо яг гүйлтэнд одоо бүх зүйл бэлэн болсон учраас гаранаасаа гарсан болохоор бол ямар ч тийм одоо би ирээдүйд одоо асуудал гарсангүй. Гүүхэс өмнө хэдэн килограмм байсан? Одоо ямар жинтэй байна? За, би 2 сарын сүүлээс эхэлж бэлтгэл хийхдээ би 90 кг байсан. За, 3 сарын хугацаанд бэлтгэл хийхэд 10 кг хассан. За, Ховд аймгаас гараад одоо өнөөдөр 33 хоног яваад одоо ингэ орж иж байгаа нэг 2 кг гарантаа л хэл. Чин асаад одоогор нэг 77-78 хооронд байна да. Монгол орон сайхан уудам нутга одоо өөр юм яргүүгээд туулж явна. Энэ хооронд бодогдож байгаа зүйл юу вэ? За, мэдээж байлгүй яах вэ? Ямар сайхан амгалан 50 их орнд одоо Монгол хүү болж төрсөндөө Монгол хүн болж төрснөөр одоо бахархаж байна. За, мөн одоо өвөгдөйдсэн маань одоо нэг сайхан нутгийн үлдээх юм бол одоо сусаач харьлаагүй амиач харьлаагүй одоо тэмцсэн байхад яг одоо энэ үед одоо цэрэг дайчид бид нэр одоо хөлсөө одоо юунд нь хайрлах вэ гэж бодож байна. Аа, тэгээд одоо миний бас хэлж байгаа нь өөрөө байгаа. Туссан хөлс хүм нь эх орон таны төлөө байх болно гэж одоо сайхан өрөөтэйгаар энэ гүйлтийг хийгээд ингээд явж байгаа. Одоо таны хөлс бол одоо аймаг болгонд л ингээд зам болгонд л тусаал явж ирсэн байна. Тий, одоо 1470 орчим км одоо алхам бүр дээр л одоо хөлс маань ингээд явж байгаа. Энэ хувцсны хувьд одоо халууцахгүй тэрдэхгүй байна уу? Аа, яг энэ би одоо өөрөө цэргийн албанд одоо орж одоо цэрэгтэй амьдралаа олбоод 13 4 жил болж байна. За, энэ хугацаанд одоо өдөр болгоно би энэ хувцсыг өмсдөг. За, энэ хувцс бүгд хийдэг тийм ээ. Тэ, энэ хувцс одоо ерөөсөө л яг би энд маань бүр дасаал болцсон. Аа, тийм учраас болоод ерөөсөө нэг яг тэр түүртгч гэдэг юм уу? Энэ хувцсандаа одоо дургуулгахч гэдэг юм уу тийм ээ? Хүнд оригддаг, битүү оригддаг тийм зүйл бол нэг их байдаггүй. За, дэлхийн одоо түүхэнд бол өөрийнхөө орны бүтэн тойрж гүгээд тэрүүгээр ямар нэгэн үзэл санааг одоо нийгэмд хүргэдэг юм жишээ их байдаг шүү дээ, тийм ээ? Таны хувьд одоо залуучуудад ер нь хүмүүст юу гэж ойлгуулахыг хичээж байна? За, энэ гүйлтээр бол одоо Монголынхаа залуучуудыг одоо нийтийн биеийн тамир гэдэг зүйл рүү одоо уриалах байна. Мэргэжлийн зөвлөлт хүчин одоо ямархуу цэрэг дайчдыг бэлтгэж өдөөд одоо ингээд эх орноо батлан хамгаалж яваа гэдэг болоод тод шиг болоод одоо би өөрийнхөө гүйлтээр л харуулж явна гэж бодож байна. За, одоо би таныг дагаад нэг километр гаруй гүйснэ үгүй юу? Маш их амсгаад чинь. Тэгэхээр бидэнд бол ер нь хөдөлгөөн маш их дутагдж байгаа. Дээр нь энэ сар тахлын үед бол одоо эрүүл мэндэ давхлаагаа дэмжих тийм ээ. Энэ бол бас яг цагаа олсон ийм арга хэмжээ. Дээр нь хүмүүсийн сэтгэл санааг бас өргөх цаах үйлс юм да. Тэ, яг одоо ковид гэж одоо энэ сар тахлын үед нийгэм хөгжилтэй байлаа. За, энэ үед одоо миний гүйлтээ ингэж явж таарж байгаа. Тэгэд одоо ард иргэдийг одоо жоохон ч гэсэн эрэг зүйлээр одоо бас дархлааг энэ дэмжиж чадсан байхаа гэж бодож чинь. Тэгээд том бол хүмүүс маш их дэмжиж чинь шүү дээ. Тэ, маш их дэмжиж чинь. Иймэрхүү төрлийн одоо миний бүүжийн хашиг яг ийм төрлийн зүйлийг Монголын ард түмэн одоо зэвсэгт хүчин болоод хүчний байгууллагуудаас
хөвсөж хүлээж байсан болоо гэсэн бодол төрж байна. Илгүй яах вэ? За баярлалаа танд. Таны дорн төрөх одоо гүйлтэн амжилт хүсье аа. За баярлалаа хөвгөө. За зэвсэг төвчний төлөөл за даваа шамчиг дэмжиж хамтдаа гүгээд Улаанбаатар хотод өгтөн авч байна. Энэ гүйлт цаашаа дорн дайм хөтөл үргэлжлэх юм байна. Чингис хаан олон улсын нисэх буудалд бүгд найрамдах Чех улсын 103 үйлдвэрийн дугаартай 2 хүний хэт хөнгөн шарк онгоц газардлаа. Энэ онгоцыг Монголын нисэх хүчнийхэнд хойч үеэ бэлтгэх ур чадвараа сайжруулахад ашиглах боломжтой гэж Чех улс билгэлсэн байна. Чех Монгол хоёр улс 1950 оноос эхлэн дотн түншүүд болсон түүхтэй. Харилцаа хамтын ажиллагааны хүрээнд цаашид монголчууд өргөн удам тал нутгатаа нисэж сурах тэр боломжийг бүрдүүлэхээр хамтран ажиллаж эхэллээ. Монголчууд шинэ нисэх буудлаа ашиглалтанд оруулж байгаа цаг мөчтөө энэ бэлэг давхцсан нь онцгой байлаа. Хамгийн сүүлийн үеийн технологиг ашиглан хийсэн шинэлэг дизайны элементүүдтэй холын зайд нисдэг хурдан энэ онгоц 100 морины хүчин чадалтай Radax 912 хөдөлгүүртэй. Цагт 300 км хурдалж нэг дор 2500 км зайг туулах чадвартай юм байна. Техник хүчин чадлын хувьд өөрийн англилд дэлхийн хурдны дээд амжилтыг эзэмшдэг Shark онгоц энэ удаа төлөвлөсний дагуу 6696 км замыг туулсан байна. Миний хувьд одоо нисгэгч болсноос хойш 30 жилийн хамгийн гайхалтай нислэг байлаа. Цоошин онгоц одоо манай нислэгийн туршид маш сайн гайхалтай хурдан байлаа. Бид түлшээ цэнгэлэх гэж Оросд бол 5 удаагийн зогсолт хийсэн байгаа. We are very excited that Shark агарын хүлэг маань Парагаас 7300 км-ийн зайд уулж ирлээ. Энэ онгоцонд маань энгийн автомашины түлш ашигладаг 2500 км зайг нэг банкар туулах боломжтой. Энэ хурдан онгоцоор Эрдэнэт рүү нэг, Мөрөнд рүү 2 цагийн дотор хүрэх боломжтой. Онгоцны үн 700 сая төгрөг. Тим ч үнэтэй бишээ. Бид Монголд хувийн нислэг нэвтрүүлэхийг тэлсэн ядан хүлээж байна. Бүгд найрамдах Чех улс Монгол хоёр орны харилцаа дэлхийн 2-р дайнаас хойш идэвхжиж ирсэн түүхтэй. 1950 онд Чехословак, Монгол хоёр орон дипломат харилцаа тогтоож, манай орны хувьд дипломат харилцаа тогтоосон анхны орнуудын нэг юм аа. Өнөөдөр манай хоёр улсын хувьд улс төр, гадаад харилцаа, эдийн засгийн хамтын ажиллагаа, боловсрол соёлын харилцаа гэд хэд хэдэн салбарт 71 жил хамтран ажилласан байна. За энэ онгоц энэ цаг үед хамтарч эхлүүлж байгаа ажил зөвхөн мэрэгчлийнхэнд гэлтгүй жирийн монголчуудыг ч уудам талдаа нисэх боломжийг олгох зорилготой гэж бүгд найрамдах Чех улсаас Монгол улсад цугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Ирджи Бродский яриандаа онцлсан юм аа. Өнөөдөр зөвхөн энэ онгоцны хувь төдийгүй Монголын нисэгчдийн ур чадварыг нэмэгдүүлэх, нисэгч болох мөн энэ онгоцыг худалдан авч Монголынхоо өргөн уудам газар нутаг дээгүүр чөлөөтэй нисэх хүсэлтэй хүмүүсийг сургах үйлсэд Монгол улстай хамтран ажиллах бүгд найрамдах Чех улсын хувьд чухал өдөр тохиож байна. Нэн тэргүнд бид нисгэгч болох хүсэлтэй монголчуудад бүгд найрамдах Чех улсад сургалтад хамрагдахыг санал болгож байна. Энэ онгоцоор болон бусад онгоцоор нисэж сурах хугацаа 1 сар байх болно. Харин дараа нь бид Монголд нисгэгчийн сургууль барих хүсэлтэй байгаа. Энэ бол бидний ажлын маш чухал тал. Бид Монголд юу ч хийсэн Монголын талтай түнш байгууллагатай хамт хийж гүйцэтгэдэг. Монголд нисгэгчийн сургууль баригдахад Монгол нисгэгчдийг бэлтгэхэд гол үр гүйцэтгэх Shark Монгол компани байгуулагдаад байгаа. Ингэснээр Монголын агаарын хүчнийхэн тус онгоцыг нисгэж өөрсдийн ур чадвараа хадгалах боломжтой болох юм аа. За онгоцны далавчин дээр монголчуудын бэлэгдэл болсон дөрвөн хүчтэн онцлон болгосон нь зураач, уран бүтээлч Амар Санаагийн бүтээл байлаа. Үлгэрийн мэт галт шүүг дүрсэлсэн Shark онгоц нь тэнгэр газрын дунд 408 цохост агаарын замыг туулахыг бэлгшээж дөрвөн хүчтэн болгосон юм байна. Нийслэлийн эрчим хүчний хэрэглээ сүүлийн 5 жилд 6-аас 8 хувиар өсчээ. Суурьачаал нэмэгдсэн энэ үед Улаанбаатар цахилгаан түгээх станц болон Улаанбаатар дулааны сүлжээ төрийн өмчит компанийг хот өөрийн харьяандаа авах хүсэлтэй байна. Гэвч тэднийг нийслэл шилжүүлэх цаг нь болоогүй гэдгийг салбарын эрдэмтэд ярьж байна. Тэд нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг эргэж харах шаардлагатай гэж үзлээ.
Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг их хурл энэ 7 өнөгт хэлэлцэнэ. Хуулийн төсөлд Улаанбаатар дулааны сүлжээ болон захилгаан түгээх станц төрийн өмчит компаниг нийслэлийн харьяанд шилжүүлэхээр тусгасан байна. Тэднийг хотын мэдлэлд шилжүүлснээр өвлийн оргил ачааллын үед нийслэлчүүд халаалтгүй болох эрсдэлтэй гэж байна. Дулаан үйлдвэрлэхгүйгээр сахилгааныг үйлдвэрлэхгүй, сахилгааныг үйлдвэрлэхээр үйлдвэрлэхгүйгээр дулааныг үйлдвэрлэхгүй ийм л байдлаар л одоо үйлдвэрлэдэг ийм технологи л доо. Тэгэхээр энэ технологийн хувааж салгаж эзэмших, хувааж салгаж удирдах гэдэг бол өөрөө цаанаасаа маш их хүнд асуудал. Хот ухаан одоо яаж оролцох вэ тэр технологиг удирдахад? Гэтэл тэр чинь хөссөн хөсөөгөө маш богинохон хормхон хугацаанд л яваад өнгөрчдөг тийм л одоо технологиор үйлдвэрлэж байгаа шүү. Тэгээд тэр технологи чинь удирдах сууж идэх ганцхан хүн байгаа ерөөсөө. Суур ачааллыг авдаг станцууд цахилгаан дулааныг нэг хугацаанд хосолж үйлдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл цахилгаан дулааныг тусдаа үйлдвэрлэдэг станц манай улсад одоогоор байхгүй гэсэн үг. Нэг хугацаанд үйлдвэрлэдэг эрчим хүчийг мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэгдсэн хүн удирдах ажилдаг. Хэрэв удирдлагын шатанд алдаа гарвал нийслэлчүүд өвлийг өнтөө давж чадахгүй. Харин нийслэл оргил ачааллыг үүрлцэх шинээр барьсан жижиг дэд станцуудаа хариуцах ёстойг зөвлөх инженерүүд онцолж байна. Тэгэхээр зөвхөн нэг одоо юу гэдэг нь хувьд өөрчлөлт оруулаад хэрэг шилжүүлэх хэрэгцээ энийг шилжүүлэх юм бол нөгөө төрийн бодлого гэдэг юмд нь оруулаад нэлээд олон жилийн бэлтгэл ажил хийгээд тэгээд тэрний дараа хийх асуудал байгаа. Тэгэхээр нэгдүгээр ерөөсө цаг нь болоогүй, хоёрдугаар энийг өмчийн нийслэлийн өмчийг шилжүүлнэ гэдэг бол бас нэлээд тийм хүнд асуудал, нэлээд яривчтай асуудал. Тодорхой хэмжээний сөрөг үр дагавар төрөгнө. Тэгээд тэр сөрөг үр дагавар нь хэзээ гардаг юм бэ гэхээр нөгөө өвлийн хэчаал гэдэг өвөл одоо тэр үр дагаврууд нь гараад янз бүрийн одоо үйл ойлголцол гараад аваар асуудал гараад ингээд эхлэх юм бол маш их өндөр нэ гэсэн тийм л ойлголт. Эрчим хүч байна өнөөдөр эдийн засгийн талаас хаш тэр техник технологийн талаас хаш тэр маш их эмзэг байгаа. Тэгээ энэ дээр нь одоо бас нөгөө нохын авахгүй нүдний сохсон гэдэг юм болох юм биш үстэ гэсэн юм болгоомжтой байгаа. Нийслэлийн эрх зүйн байдлын тухай хуулийг их хурл энэ 7 өнөгт хэлэлцэж баталгаар цэхэж байна. Эрчим хүчний дулааныг хот өөрийн мэдэлд авснаар хөрөнгө оруулалт татах боломжтой гэж хуулийн төсөл боловсруулагчид үзэж байна. Харин 1991 оноос хойш станцууд үе шаттайгаар шинжлэгдсэн нүүр их хөдөлмөрийн үр дүнд Монгол улс цахилгаан дулаантай болсон. Энэ салбарт мэрэгжлийн бос улс төрийн томилгоо хийгддэг нь нууц биш. Ийм үед цахилгаан дулаан дамжуулах компани хотын мэдэлд очиж болохгүй гэдэг байр суурин дээр салбарынхан хатуу зогсож байна. Цагийн хөрд мэдээллийн хөтөлбөр орчуулагч редактор Уужин Бэрийн бэлтгэсэн олон улсын мэдээгээр хөргөлжилж байна. Филиппин улсад армийн тээврийн нис хонгоц осолдож 50 орчим хүн амьнасаа алдаад байна. Ослоор амиа алдагсд ихэнх нь цэргүүд байжээ. Одоогоор С-130 гих ачаа тээврийн онгоцны осны шалтгааныг нарийн тогтоогоогүй байна. За нийт 96 зорчигч бүхий Lockheed С-130 гих ачаа тээврийн зориулалтын нис хонгоц Жоло арлын суулуг гэх мужид газардахж байгаа тосолцсон байна. Тус онгоц буултын зурвас дээр амжиж бууж чадлгүй ойролцоох толгодыг бол мөргсөн байгаа юм. За энэ ослоор амиа алдсан 45 хүний дотор 3 энгийн иргэн байгаа бол бусад нь үүргэхгүй сэтгэхээр явж байсан цэргүүд юм аа. Амиа алдсан энгийн иргэдийн тухайд тэд онгоцны дотор зэрчиж яваагүй. Онгоц унсан газарт ажиллаж байгаад энэ ослын хохирогч болсон юм аа. Зарим цэрэг онгоц газар мөрөхөөс өмнө амжиж үсрэн гарсан ингэж амиа аварсан байна. 1988 онд анхны нислэгээ хийж байсан С-130 газар мөрөгсөн даруйдаа хідэн хэсэгт хуваагдж гал давтсан дүр зураг ажиглагдж байгаамаа. Дотор нь сууж явсан цэргүүд армийн анхны шатны сургуулилтаан дүүргэсэн туршлага багтай шинэ албан хаагчд гэдгийг олон улсын эвлүүд бол онцолж байна. За өмнө нь Америкийн нэгдсэн улсын агарын хүчинд ашиглагдж байсан С-130 армийн ачааны онгоцыг бол Филиппин улс өнгөрсөн 1-р сард бол хүлээн авсан юм. За батлан хамгаалахын хамтын ажиллагааны хүрээнд Америкийн нэгдсэн улс Филиппинд бол хоёрч армийн ачаа тээврийн онгоцыг бол хүлээлгөө өгөөд байгаа. Эдгээрийн нэг нь Жоло арлд бол тэнхүү осолдлоо. За сонирхолтойд Филиппин улсын Жоло болон ойролцоох арлууд исламын Абу Сайф гэх зэвсэгт бүлэглэлийн хяналтанд бол байдаг юм байна. Энэхүү орон нутгийн зэвсэгт бүлэглэлийн эсрэг ажиллагаанд оролцохоор явж байсан цэргүүд онгоцтойгоо энэхүү осолдоод байна. С-130 гадны халдлагын улмаас осолдсон шинж тэмдэг ажиглагдахгүй байгааг Филиппиний батлан хамгаалах ямнаас мэдээлж байгаа юм.
Өнгөрсөн амралтын өдрүүдэд Японы төвийн Хэйтэд мужид их хэмжээний ширүүн бор орсон. Энэ үеэр Шизуока мужийн Атами гэх жижиг хотод хөрсний гулгалт бий болж 3 хүн амьнасна алдсанаас гадна олон 10 хүн одоо хүртэл ор сургагүй болоод байна. Сургагүй улсын иргэдийг хайх аврах ажиллагаа үргэлжилж байна. Бям гарагт Атами хотод ийм аюул үзэгдэл бий болсон байна. Албаныхны өгч байгаа мэдээлэлээр 130 орчим орон байр шавар тавцсан. Хөрсний гулгалтанд төрсөн яг энэ бүсэд 200 гаруй хүн амьдардаг юм а. Энэ хооронд Японы NHK агентлаг одоогоор 80 гаруй хүн ор сургагүй байгаа гэсэн мэдээлэл өгөлд амжилж байгаа. Өнгөрсөн амралтын өдрүүдэд явагдсан аврах ажиллагаа даваа гарагт буюу өнөөдөр үргэлжилж байна. Сургагүй усан иргэдийг хайх ажиллагаанд 1500 аврагч оролцож байгаа юм а. Өмнө нь энд ийм зүйл төр тохиолдож байгаагүй талаар энд амьдардаг настнууд надад ирсэн. Би хөрсний гулгалт төрсөн нэгэн танил газрыг харсан. Тэгсэн тэнд манай ангийн хүүхдийн гэрэн байдаг байсныг сонсон. Хүүхд байхдаа бид их нийлдэг байсан юм. Надад үнэхээр харуултаа санагдсан. Токиогоос баруун өмнөд зүгт 100 км-т байрлах Атами хот нь далайн эрэг дээр байрладаг халуун аршинараа алдартай ажуулчлалын бүс юм. Их хэмжээний ширүүн борооны дараа хөрс суларч дахин ийм аюулт үзэгдэл бий болж магадгүй байгаа учраас Атами гэх энэ хотоос бол 387 хүнийг төр нүүлгэн шилжүүлээд байгаа маа. Шизуока мужаас гадна Канагава, Чиба мужид мөн осорхог бороо орсон нам дор газрууд үер тавтаж болзошгүй байна. Иймээс дээрх мужуудад олон мянган хүнд аюулгүй газар руу нүүх сэрэмжлүүлгийг өгөөд байгаа юм. Ташрамдуулахад Японы ерөнхий сайд Ёшихиде Суга Ням гарагт танхимынхаа сайд нартай яралтай хуралдаа хийсэн. Тэрээр гамшигын бүсэд амьдарч байгаа иргэдийг сэрэмжтэй нүүлгэн шилжүүлэлтэнд бэлтгэлтэй байхыг хүссэн юм. Газар дундын тэнгис төрчих Кипр улсад их хэмжээний газар нутаг ой хоёрын төмөр төртөөд байна. Байгалийн энэхүү гамшигт үзэгдлийн үеэр 4 хүн амьнасаа алдаад байна. Кипр ой хоёрын төмрийг унтраахад тусламж дэмжлэг үзүүлэхийг олон улсад уриалж байгаа. Одоогоор Европын хэд хэдэн орон тусламж үзүүлж байна. Их Британи, Итали, Грек болон Израиль Кипр улсад хүн хүчний болон техникийн тусламж үзүүлж байна. Дээрх орнуудын зарим нь газ сөнөгч нисэх онгоцыг Кипр улс руу илгээж байна. Агаараас ус цацах ажиллагааны үр дүнд гал төмрийн хамрах хүрээг багасгах чадсан гэдгээ Киприйн албаныхан хэлж байгаа маа. Гэхдээ гал төмөр дахин тархах эрсдэл өндөр гэж сэрэмжлүүлж байна. Ойхэр болон газар тариалангийн газрыг хамарсан нийт 50 км гаруй шоод өрвөлжин талбай байвал төмөрт шатаад байгаа юм. Киприйн албаныхан тус улсын түүхэндх хамгийн их хор хөнөлтөй ойхэрийн төмөр гараад байгааг онцолж байна. Өчигдөр буюу Ням гарагт Киприйн дотоод хэргийн сайд мэдээлэл хийсэн тэрээр 4 хүн төмөр төртөж амиа алдсныг дуулгаж тэд бүгд Египтийн фермерчид гэдгийг хэлсэн юм а. Хохирогчдын цогцос Оодс тосхоноос 600 метрийн зайгаас олдсон байна. Киприйн ерхлэгч төмөрийн улмаас хохирол амссан иргэд болон тэдний гэр бүлд яаралтай тусламжийг үзүүлнэ гэсэн амлалтыг өгөөд байна. Одоогоор энэ төмөрийн шалтгааныг нарийн тогтоож чадаагүй байгаа юм. Гэхдээ хүний буруутай үйл ажиллагаанаас үүдэлтэй байж болохыг үгүйсэхгүй. Цагдаа нар 67 настай нэгэн эрийг төмөр тавьсан хэрэгт сэжиглэж баривчилсан байгаа маа. За нөгөө талаараа энэ төмөр байгалийн хүчин зүйлээс улбаатай байж болох юм. Өнгөрсөн 1-7 хоногийн туршид Кипр улсад бол 40 хэм хүрч хэд халалт бол ажиглагдж байгаа. Ер нь цаг уурын өөрчлөлтийн улмаас хэд халалт ган гिचг зэрэг байгалийн онц үзэгдлийн тавтамж нэмэгдэж байгааг судлаачдаа анхааруулсаар байгаа маа. Сонирхолтой нь Канад, Америк нэгдсэн улсын зарим бүс нутагт мөн л хэд халалт ажиглагдж байна. Одоогоос 5 сарын өмнө Мьянмарын холбооны улсад армийнхан төрийн эргэлт хийсэн. Армийнхан төрийн эрхийг гартаа оруулаад байгаа ч иргэд ардчилсан иргэний засаглалыг сэргээхийг шаардаж эсэргүүцлийн хөдөлгөөн хөрнүүлсээр байна. Өчигдөрлөхөд Мьянмарын холбооны улсын төвийн нэгэн хотод иргэд сэргээхний хооронд мөргөлдөөн гарч 25 хүн амьнасаа алдсан байна. Мьянмарын холбооны улсын нийслэлээс Умард зүгт 300 км-ийн зайд барилах Дэпхян гэх хотод бас мөргөлдөөний талаар армийнхны зүгээс бол тодорхой тайлбар өгөөгүй байна. Өнгөрсөн 2-р сарын 1-ээс хойш Мьянмарт улс төр нийгмийн тогтворгүй байдал бол бий болсон. Генерал Мин Аун Хлайнаар удирдуулсан армийнхан төрийн эрхийг гартаа авч өнгөрсөн жилүүдэд тус улсын засгийн эрхийг барьсан ардчлалын төлөө хүндэсний лиг намын дарга Ансан Сүчи тэргүүтээ улс төрчдийг бол баривчилсан. За Нобель Инх тайвны шагналт Ансан Сүчи одоо хүртэл хоригдож байна. Нэгдсэн үндэсний байгууллагын мэдээлж буйгаар төрийн эргэлтээс хойших хүчирхийлэл цэвсэгт мөргөлдөөнөөс дайжиж 230 мянган гаруй хүн орон гэрээсээ бол дүрвсэн байна.
Мөн Мьянмарын иргэдийн армийнхныг эсэргүүцсэн ардчлалын төлөх тэмцлийн үеэр бол 888 хүн амь алдаад байна. Мөн цэргийнхний барьвчсан хүний тоо 5200 хүрсэн мэдээлэл бол гарч байгаа. Барууны орнууд Мьянмарын армийнхны эсрэг хориг тавиад байна. Америк нэгдсэн улсын тухайдл гэхэд Мьянмарын өнөөгийн төрийн 22 албан хаагчийн эсрэг бол хориг тавьсан. За мөн Вашингтон ангсан сүчи тэргүүтэй 2000 улс төрийн хоригдлыг суллахыг шаардж байна. Өнгөрсөн жил явагдсан сонгуульд ангсан сүчигийн тэргүүлдэг ардчлалын төлөх үндэсний лиг нам ялд байгуулсан. Гэвч энэ сонгуулийн үр дүнг хүлэн авахаас татгалцсан армийнхан удалгүй төрийн эргэлтүүд явуулсан юм. Армийнхан 2021 оны хүртэлх 50 жилийн хугацаанд Мьянмарын төрийг удирдах байсан бол одоо ийхүү дахин булан аваад байна. Сүүлийн үед Оросын холбооны улс дахь коронавирусын халдварын тохиолдлын тоо нэмэгдэж байна. Өнгөрсөн 24 цагийн хугацаанд тус улсад коронавирусын халдварын 24300 гаруй тохиолдол бүртгэгдлээ. Энэ хооронд Оросын эрх хүрэгчид сард 30 сая тун коронавирусын вакцин үйлдвэрлэх зорилт тавин ажиллаж байна. За өнгөрсөн 24 цагийн дотор Оросын холбооны улс дахь коронавирусны халдварын өдөр тутмын үзүүлэлт 143% нэмэгдсэн байна. Өнгөрөгч нэг хоногийн дотор манай хот хуршид 24353 халдварын тохиолдол бүртгэгдсэнээр нийт халдвар авахсан тоо 5,635,000-ыг даваад байгааг ТАСС агентлаг хэдхэн цагийн өмнө мэдээллээ. Халдвар хамгийн өндөртэй байгаа Москвагийн бүсэд өнгөрсөн 24 цагийн дотор 6,000 гаруй хүн коронавирусээр өвчлсөн нь тогтоогдсон байна. Сонирхуулахад Оросын холбооны улс 7-р сараас 9-р сарын хооронд сар бүр 30 сая тун коронавирусны эсрэг вакцин дотооддон үйлдвэрлэхээр төлөвлөж байна. Өөрөөр хэлбэл 10-р сарыг хүртэлх 3 сарын хугацаанд 90 сая тун вакцин Оросын холбооны улсад үйлдвэрлэгдэх төлөвтэй байгаамаа. Сар тутамд үйлдвэрлэлтээс гарах вакцины тунгийн хэмжээг энэ жилийн эцсэд 45 саяд хүрэхээр зорж байгаа талаар ТАСС агентлагийн мэдээлэлд мөн төрджээ. Оросын холбооны улсад 2 удаагийн тарилттай вакцинаас гадна 1 удаа тарих зориулалттай вакцин мөн бүтээгдээд байгаамаа. Цагийн үр хөтөлбөрөөр спортын мэдээгээр үргэлжлүүлээ. Спортын мэдээллийг гэрэл цэцэг хөргөнө. Монголын шатарчдын төлөөлөл төрийн дээд одон медалаар шагнагдаад байсан билээ. Тэгвэл өнөөдөр төрийн дээд одонгоор шагнагдсан шатарчдаан Монголын шатрын холбоо хүлээн авч баяр хүргэлээ. Монголын шатрын спортын түүхэнд үнэтэй хувь нэмрээ оруулсан эхмүүд төрийн дээд одон медалаар шагнагдаад байсан юм а. Хөлмөрийн гавийн улаан түгэ одонгоор дэлхийн шатрын холбооны дасгалжуулагч Батуулд, алтан гац одонгоор Монгол улсын авраг спортын мастер Амбаатар, олон улсын шүүгч Оюун Чимэг, шатрын бодлого зохимжийн спортын олон улсын хэмжээний мастер Тогоохүү, спортын мастер Инхбаяр, спортын мастер Баатар нар тус тус шагнагдаад байсан юм а. Төрийн дээд одонгоор шагнагдсан эрхмүүдийг Монголын шатрын холбооны удирдлагууд хүлээн авч уулзсан хүндэтгэл үзүүллээ. 300 гаруй бодлого зохиож 20 шахуу орнд зохиогдсон уралдаанд оролцсноос 150 гаруй нь үнэлгээ авсан. Эдгээрийн 30 гаруй нь шагналт байр, эндээс 7 тэргүүн байр байдгийг миний одоо бодлого зохиомжоор үзүүлсэн амжилт байна. Аж тохиолдолд шатар нь өөрөө эргээд хүмүүсийн оюун ухааныг хөгжүүлдэг, хүмүүсийн одоо сэтгэн бодох ур чадрыг нээдгээрээ ялангуяа залуу наслуугаа, залуучууд лугаа, залуу хүмүүс лүү, мөн нийгэм лүүгээ чиглэх энэ чиглэлээр бол нэлээд үйл ажиллагаа явуулах зайлшгүй шаардлагатай. Нөгөө төгөр олон улсад одоо манай өрсөлдөх хамгийн давуу талыг гарц бол шатрын спорт. Тэгэхээр энэ олон улсад одоо их мастер бэлтгэх, олон улсын зэрэг цолтой хүмүүсийг бэлтгэх, олон улс руу одоо шатарчдаа гаргах зэрэг үйл ажиллагаануудыг хоёр үндсэн чиглэлээр явуул. Мөн энэ үеэр 2021 оны дэлхийн цумын тэмцээнд оролцох шатарчдын төлөөлөлийг хүлээн авч Монголын шатрын холбооноос тэмцээний зардлын 50% нь гардуулсан өнгөлөө. Оросын холбооны улсын Сочи хотод энэ сарын 11-нд эхлэх дэлхийн цумын тэмцээнд Монгол улсын гавь тамирчин эмэгтэй их мастер Мөнгөн Туул тэргүүтэй шилдэг шатарчид оролцох юм а. Спортын мэдээллийг хүргэлээ. Хамт үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийн төгсөл та бүхэн өрийн өдрүүдийн нийт нутгийн цаг агарын мэдээ хүлээн авна. Өдөрчтэй өвчин мэдээ хүргэе. 7-р сарын 5-ны 20 цагаас 6-ны 20 цаг хүртэлх өдрийн цаг агаарыг хиймэл дагуулын зураглал дээр танилцуулъя. Анхаарлаа хандуулна уу? Бидний арж байгаачлан нутгийн зүүн хагас төвлөрхөй бусад нутгаар бол солигдмал үүлтэй байна. Урт ондасны хөвд шүндөө зүүн аймгуудын нутгийн зүүн хэсэг, замун төвийн аймгуудын нутгийн зарим газраар, өдөртөө бол баруун аймгуудын нутгийн баруун, төв говь зүүн аймгуудын нутгийн зарим газраар бороо, дуу цахилгаантай усрахаг хатар бороо орно. Салхины чиглэл нутгийн зүүн хагас
баруун хойд зүгээс, бусад нутагт бол баруун өмнө зүгээс чиглэлтэйгээр секундэд 6-11 метр хүрч салхилах хэдий ч борооны өмнө бол зарим газар түр зуур ширүүлсэн төлөвтэй байна. Агарын температурын хувьд Дархтын хотор, Завхан гол ингийн хүрэн бэлчир, Эдэртэс байдар голын хөндөгөр шөнөө 11-16, өдөртөө 20-25 хэм дулаан. Говийн бүс нутгийн өмнөсөг орчимд шөнөө 16-21, өдөртөө 29-34 хэм дулаан. Бусад нутагт шөнөө 13-18, өдөртөө 25-30 хэм дулаан байна. Өргөжлөлөн зүгт та бүхэн дэлгэцэнд гарах нийт нутгийн ойрын 5 хоногийн цаг агаарын мэдээлэлд анхаарал хандуулна. Үлгэр шөнө 16 өдөртөө 30 хэм дулаан. Улаан гомд шөнө 17 өдөртөө 33 хэм дулаан. Ховдод шөнө 18 өдөртөө 33 хэм дулаан. Алтай хотод шөнө 11 өдөртөө 25 хэм дулаан. Улаанбаатар шөнө 11 өдөртөө 27 хэм дулаан. Тосон Цэнгэлд шөнө 10 өдөртөө 27 хэм дулаан. Баян Хонгор шөнө 10 өдөртөө 25 хэм дулаан. Мөрөнд шөнө 13 өдөртөө 30 хэм дулаан. Хатгалт шөнө 9 өдөртөө 25 хэм дулаан. Цэцэрлэг хотод шөнө 10 өдөртөө 25 хэм дулаан. Хар Хорын шөнө 12 өдөртөө 26 хэм дулаан. Арвайхэр шөнө 12 өдөртөө 24 хэм дулаан. Булганд шөнө 12 өдөртөө 28 хэм дулаан. Дархан хотод шөнө 18 өдөртөө 32 хэм дулаан. Эрдэнтед шөнө 13 өдөртөө 27 хэм дулаан. Чорд шөнө 15 өдөртөө 28 хэм дулаан. Скватерт шөнө 16 өдөртөө 31 хэм дулаан. Зүүн Хараад шөнө 17 өдөртөө 32 хэм дулаан. Зумодод шөнө 13 өдөртөө 26 хэм дулаан. Багнуурт шөнө 12 өдөртөө 26 хэм дулаан. Чингис хаад шөнө 14 өдөртөө 27 хэм дулаан. Баруун Уртад шөнө 15 өдөртөө 26 хэм дулаан. Чайбалсан шөнө 15 өдөртөө 26 хэм дулаан. Мандалховд шөнө 16 өдөртөө 29 хэм дулаан. Далан Задагдад шөнө 14 өдөртөө 27 хэм дулаан. Хаан Бөгдөд шөнө 16 өдөртөө 30 хэм дулаан. Сайн Шандад шөнө 17 өдөртөө 30 хэм дулаан. Замын Уудад шөнө 16 өдөртөө 28 хэм дулаан. Улаанбаатарт шөнө 15 өдөртөө 27 хэм дулаан. Улаанбаатарын ойрын 5 хоногийн прогноз мэдээллийг танилцуулъя. Мягмар гараг болон баасан гарагт төр зургийн дуу цахилгаан тавсархаг аадар бороо орж шөнө 15-18 өдөртөө 27-26 хэм дулаан байна. Лавг болон пүрэв гарагуудад үйлдрэхэг шөнө 16 өдөртөө 29-31 хэм дулаан. Харин бэм гарагт бол бороотой байж шөнө 15 өдөртөө 24 хэм дулаан багнэ. Өдөр та бүхэн цаг агаарын мэдээллийг танилцууллаа. Анхаарал хандуулсанд баярлалаа. Цаг агаарын мэдээг харин зөө я тав хүнд хүргэлээ. Хэрэг үзэгчтэй би тав хүнд цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн даваа гарагийн дугаараа хүргэлээ. Тав хүний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.